За сайн байцгаана уу оюутнуудаа. За юуны өмнө та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За бидний судлах ёстой дараагийн жилийн сэдвийн нэр бол шугамн тэгштэлийн систем, түүнийг бодох Карамерийн дүрм гэсэн ийм хичээл байгаамаа. За дэлгэцэн дээр бол үндсэндээ шугамн тэгштэлийн системийн ерөнхий загвар өгөгдсөн байна. 2-1 гэсэн ийм хэлбэртэй шугамн тэгштэлийн системийн тодорхойлол өгсөн байна. За инхээр юуны өмнө бол шугамн тэгштэлийн систем гэхээсээ өмнө шугамн тэгштгэл гэж юу болох талаар энгийн жишээн дээр авч үзье. За одоо миний тодруулж байгаа хэсэг дээр бол энэ үндсэндээ шугамн тэгштгэлийн нэг тэгштгэлийн жишээ байна. Шугамн тэгштгэлийн систем гэдэг маань олон ийм шугамн тэгштэглүүдийг энэ долгионтой хаалтанд хийснийг бол үндсэндээ шугамн тэгштгэлийн систем гэж ойлгоод байгаа. Өөрөөр хэлбэл шугамн тэгштэлийн систем гэдэг маань шугамн тэгштэглүүдийн нэгдлийг бол үндсэндээ олон ширхэг шугамн тэгштгэлийн нийлбэрийг болохоор шугамн тэгштэлийн систем гэж ойлгоод байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За миний энэ тодруулсан байгаа энэ жишээн дээр бол хувьсгч гэж хэлэгдээд байгаа X үсэг байна. Энийний зэрэг нь хэд вэ гэхээр үндсэндээ зэрэггүй юм шиг харагдаж байгаа. За энд бол нэг математикны тогтсон заншил байдаг. Энд хэрэг X-ийн дээр нь зэрэг байхгүй боловч угтаа бол нэг зэрэг байгаа юм. За тэгэхээр математикт бол хувьсгчийн зэрэг нь нэгтэй тэнцүү байх тэгштэглийг шугамн тэгштэглэг гэж ойлгодог. Тэгэхээр үндсэндээ бол энэ 3x-ийн нэг зэрэг гэж бичих болох нь байна. Нөгөө талаасаа зүгээр 3x гэд бичсэн ч болно гэсэн үг. Ерөнхийдөө 3x дээр нөхөн 6 тэнцүү 0 гэдгээр нь бичдэг. Энийг бол шугамн тэгштэглэг гэж ойлгож байгаа юм. За тэгэхээр ерөнхийдөө нэгээс их зэрэг, өөрөөр хэлбэл нэгээс их гэдэг чинь 2, 3, 4, 5 зэрэг гэх мэтлэн болоод ирэхээр энэ бол шугамн тэгштгэл биш болж хувирдаг. Жишээ нь 3x квадрат дээр нэмэх нь 6 тэнцүү 0 гэсэн тэгштгэл боллоо гэж бодъё л да. Тэгвэл бол энэ нэг талаасаа шугамн тэгштгэл биш. Учир нь юу вэ гэхээр энэ x-ийн зэрэг нь бол 2 гэсэн тоо байгаа учраас. За тэгэхээр дэлгэцэн шугамн тэгштгэл гэж бол энгийнээр ийм тэгшгэлийг хэлдэг байх нь байна. За инхээр одоо дэлгэцэн дээр дөрсрөөгөө буцаад энэ тэгштгэл өгдөл рүүгээ буцаад анхаарал хандуулъя. Тэгэхээр одоо энд юу гэж вэ гэхээр шугамн тэгштгэлийн систем Карамерийн дүрм гэж байна. За тодорхойлт 1. За A11-ийг үржих нь x1 нэмдэг нь A12-ийг үржих нь x2 нэмэх нь гих мэтлэн. За энэ бол 3 цэг байна гэдэг чинь гих мэтлэн. Бүгд n гэдэг маань яг хэд гэсэн хэдэн хувьсгчтай гэдгийг мэддэггүй байгаа учраас ерөнхийдөө 3 цэг тавьж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Ингээд нэмэх нь A1-ийг үржих нь xn тэнцүү b1 гэсэн. Энэ бол шугамн тэгштгэл. За энд x1 x2 гих мэтлэн xn гэж байгаа маань үндсэндээ энэ x-үүд маань өмнөх жишээн дээр авдаг тэгштгэл дээр авч үзсэн ганцхан x биш олон ширхэг n ширхэг x байгаа учраас эдгээр ялахынд бол x1 x2 гих мэтлэн xn гэж тэмдэглэж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Эдгээр ингээд энэ тэгштгэл бол b1 гэсэн тоотой тэнцүү юм байна. За дараагийн тэгштгэл нь бол A21 үржих нь x1 нэмэх нь A22-ыг үржих нь x2 нэмэх нь гих мэтлэн A2n-ыг үржих нь xn тэнцүү b2. За энэ бол энэ баахан цэгүүд байна гэдэг маань гих мэтлэн үргэлжилж байна гэсэн үг. Мэдээж онлын хувьд бид нэр эхлээд томьёогоо авч үзэж байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Бүгдийг нь бол бичих ямар ч боломж байхгүй. Ийм учраас ерөөхдөө энэ 3 цэг болон энэ цэгүүдээр товчсон байдлыг илэрхийлдэг гэдгийг анхаарах хэрэгтэй. За ингээд гих мэтлэн сүүлийн тэгштгэл маань AM1 үржих нь x1 нэмэх нь AM2-ыг үржих нь x2 нэмэх нь гих мэтлэн AMN-ыг үржих нь xn тэнцүү bm гэсэн. За 1. За энэ үндсэндээ хэдэн ширхэг тэгштгэл байгаа гэдгийг сул гишүүний тоогоор бас илэрхийлж болно. Жишээ нь 1-р тэгштгэл, 2-р тэгштгэл гих мэтлэн m-р тэгштгэл. Өөрөөр хэлбэл энэ дэлгэцэн дээр байгаа 2-1 гэдэг шугамн тэгштгэлийн систем бол m тэгшгэлтэй шугамн тэгштгэлийн систем байна гэсэн үг. За энэ 2-1 системийг n хувьсгчтай шугамн тэгштгэлийн систем гэдэг. Зарим ном сурагчдаар иштэс гихцсэн байх юм бол энэ бол шугамн тэгштгэлийн систем гэдгийг товч байдлаар тэмдэглэсэн байна гэсэн үг. Ерөнхийдөө бид нар цаашдаа энэ иштэс буюу шугамн тэгштгэлийн систем гэдгийг товчилсан байдлаар авч үзснэ гэсэн үг.
За. За одоо үүнд гэж байгаа. За энэ үүнд гэдэг маань юу гэхээр одоо энэ дээр байгаа x b гэсэн энэ үсгүүдийнхээ утга учирыг тайлбарж бичсэн байна л да. За жишээ нь энд aeg гэхээр одоо aeg ба b-ийг нь b гэдэг чинь одоо энэ eg гэдэг нь бол индекс буюу жижиг тоонууд гэж ойлгож байгаа. Үүнүүд нь бодит тоонууд бөгөөд aeg-үүдийг коэффициентүүд b-ийг сул гишүүд гэж хэлнэ гэж. Сул гишүүд гэдэг нь ямар ч хувьсгчгүй байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Одоо жишээ нь бидний энэ дээр ингээд энэ тодруулсан хэсэг дээр харахад бол энэ a1-ийн үуч x1 гэж байгаа. x1-тэй учраас x юм уу хувьсгчтай учраас энэ бол сул гишүүн биш. Тэгэхээр энэ тэгшлэлүүд бол энэ ямар ч x ороогүй нэмэгдэхүүн гэвэл одоо энэ b1 b2 гэх мэтлэн b юм байгаа. Эдгээр нь бол сул гишүүд гэж нэрлэдэг байгаа. За энэ a11, a12, a1n, a21, a22 гэх мэтлэн эдгээр x үсгийн өмнө байгаа энэ гишүүдийг болохоор үндсэндээ коэффициентүүд гэж хэлж байгаа. Коэффициент гэдэг нь үндсэндээ тоонууд гэсэн үг. За одоо энэ дээр бол жишээн дээр ингээ авд үтсэн байна л да. aeg, b-үүд нь бодит тоонууд. Бодит тоонууд гэж байгаа. За бодит тоо гэдгийг бол үндсэндээ та нарын мэдих бүх тоо гэж ойлгож байна. Үүнд язгууртай, язгуургүй, энгийн бутархай, арвтын бутархай гэх мэтлэн бүх тоо орж байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй. За тэрнээс биш бодит тоо гэхээр нэг тийм хийсвэр тоо бол биш гэсэн үг л дээ. За. За энд aeg гэж байна. За энэ aeg гэдэг нь бол үндсэндээ энэ одоо бидний энэ a11, a12 гэх мэтлэн a1n, 21, a22, a2n гэх мэтлэн одоо энэ бүх энэ коэффициентуудыг товч байдлаар aeg гэж байгаа. За тэгчээд энэ хаалтан дотор байгаа энэ eg гэдэг жижиг энэ үсгийг одоо энэ хаалтан дотор тайлбарласан байна л да. За математикт бол энийг уншихдаа жишээ нь a-ийн 1-ээс m хүртэл гүйн гэж уншдаг. Гүйн. G-ийн 1-ээс n хүртэл гүйн. За энэ юу гэж юм гэхээр гүйн гэхээр нэг хүн дээр ойлгох шаардлага байхгүй. Жишээ нь aeg гэвэл энэ бол юу гэсэн гэхээр m-ийн оронд жишээ нь 10 гэж өгсөн бодвол e-ийн хооронд 1-ээс 1, 2, 3 гэх мэтлэн 10 хүртэл утгуудыг орлуулна л гэсэн үг. G-ийн оронд 1-ээс одоо n-ийн оронд чинь 9 байлаа гэвэл G-ийн оронд 1, 2, 3 гэх мэтлэн 9 хүртэл тоонуудыг л орлуулна гэсэн үг. Ерөнхийдөө зүгээр гүйн гэж энэ санааг л хэлээд байгаа. Тэрнээс биш нэг тийм хүнд ойлголт бол биш гэсэн үг. За, элементүүдтэй А матрицыг 2-1-ийн үндсэн матриц гэж хэлээд байгаа. 2-1-ийн үндсэн матриц. За, үндсэн матрицад сул гишүүдийн багныг нэмэхэд гарах матрицыг 2-1-ийн өргөтгсөн матриц гэж хэлээд байгаа. За. Одоо энэ 2-1 гэдэг шугам тэгшлийн систем байна. Бидний энэ шугам тэгшлийн систем гэдэг дээр энэ матриц ямар холбоотой юм бэ гэсэн ойлголт бас та нарын хувьд бол төрж магадгүй. Тэгэхээр үндсэндээ бид нэр шугам тэгшлийг бодохын тулд өмнөх матриц гэдэг хичээл дээр үтсэн тэр үйлдэлүүдийг ашиглаад энэ тэгшлийн системийг хялбар байдлаар бодохыг авч үзэх гээд байгаа юм аа. За ингээд үндсэндээ энэ бол онлын ойлголт өгж байна. Одоо ерөөхдөө бид нэр гол энийг бол тэр энгийн жишээн дээр аваад үзэхээр бол илүү ойлгомжтой болно гэсэн үг. За ингээд би та бүхэнд одоо энэ жишээ бичье. За жишээ нь
За инхээр дэлгэцэн дээр байгаа энэ шугамд тэгштэйлийн систем гэдэг энэ зүрийн жишээ байна л да. За одоо инхээр энэ юу гэхээр x1 x2 гэсэн хоёрхан үсэгтэй байна. Өөрөөр хэлбэл энэ тэгштгэл шугамд тэгштэйлийн систем байна. Хоёр хувьсэгчтэй шугамд тэгштэйлийн систем гэсэн үг. Тэгэхээр бид нарын энэ өмнөх энэ 2-1 гэдэг энэ дээр авч үзсэн энэ их том шугамд тэгштэйлийн систем байна. Бодлого дээр бол ерөнхийдөө иймэрхүү хялбар тэгштгэл болж бууж байгаа гэдгийг бас анхаарах шаардлагатай. За жишээ нь энэ байгаа. За жишээ нь энэ юу гэсэн хэрэг 2x1 хасах нь 5x2 тэнцүү 11 x1 дээр нэмэх нь 6x2 тэнцүү хасах 3 гэсэн энэ шугам тэгштэйлийн систем ба. За тэгштэйлийн системийг бодоод энэ өмнөө долгионтой хаалтаар тэмдэглэдэг гэдгийг бас дагахаар анхаарад авахд илүүтэхгүй гэсэн үг. За тэгэхээр одоо үндсэндээ бид нэр одоо энэнийг бодоод үндсэндээ үндсэн матриц, өргөтгсөн матриц гэж энэ шугам тэгштэйлийн системийн хувьд юу яригдээд байсан бэ гэдгийг нэг аваад үзье. За матрицыг бодоод бид нэр энэ дугуй хаалтанд хийдэг гэдгийг өмнөх хичээлээр бол үзсэн. За жишээ нь үндсэн матрицыг эхлээд аваад үзье. За энд бол энэ юу гэж байгаа юм бэ гэхээр энэ хувьсэгчийн өмнө байгаа тоонуудаас зохиосон матрицыг үндсэн матриц гэж ерөнхийдөө хэлээд байгаа. За жишээ нь энэний сул гишүүдийн гэхээр 2 хасах 5. За энд x1-ийн өмнө гишүүн байхгүй байна гэдэг чинь бол үндсэндээ нэгin тоо байгаа гэсэн үг ээ. Тэгэхээр зарим тохиолдолд бол нэгin тоог бичдэггүй байх нь байна. Тэгэхээр бид нарын үндсэн матриц гэж юу хэлээд байна гэхээр энэ коэффициентуудаас зохиосон матрицыг болоод үндсэндээ үндсэн матриц гэж хэлээд байгаа. За тэгвэл энэ шугам тэгштэйлийн системийн за энэ яг үсгэний өмнө байгаа тоонуудаас зохиосон матрицыг болохоор үндсэн матриц гэж хэлээд байгаа. За энэ артлын тоонуудыг яагаад орхиж байгаа гэхээр энэ нөөний сул гишүүн юм байгаа. За өргөтгсөн матрицыг одоо зохиож үзье. За тэгвэл энэ шугам тэгштэйлийн системийн өргөтгсөн матриц нь гэвэл жишээ нь өргөтгсөн матрицыг B үсгээр тэмдэглэх юм бол за энэ ямар онцлогтой юм бэ гэхээр энэ бол артлын сул гишүүдийг нэмэхэд өргөтгсөн матриц нь үүсэж байгаа гэсэн үг. Үг байх нэ. За жишээ нь бол энэ шугам тэгштэйлийн системийн үндсэн матриц нь энэ матриц гэсэн үг. Өргөтгсөн матриц нь хэрэг энэ матрицаа гэсэн үг. За ингэхээр ерөөхдөө жишээн дээр аваад үзэхээр бол илүү хялбар ойлгомжтой байгаа хаа гэж найдаж байна. За ингээд бид нэр хичээлээ цааш нь үргэлжлүүлье. За тодорхойлолт. Тодорхойлолт. За x1 x2 гэх мэтлийн x-нүүд нь за x-нүүд гэж. Ерөнхийдөө энэ x-n гэж байгаа боловч манай эхний энэ жишээ авч үзсэн бодлого дээр бол үндсэндээ ердөө x1 x2 гэсэн хоёрхан хувьсэгчтэй байх нэ. Ерөнхийдөө онол нь буюу онол нь өгж байгаа учраас xn гэсэн хувьсэгччүүд яваад байгаа гэдгийг бас анхаараарай хоёртнуудаа. За x1 x2
гэх мэтлэн XN гэсэн тодорхой ирэмблэгдсэн тоонуудыг 2-1 гэдэг маань бидний ихэнд авч үздэг тэгшлэлийн систем гэсэн үг шүү дээ. Хоёрын нэгд орлуулахад за тэгштгэл бүрийг гэж байгаа. Тэгштгэлийн систем гэдэг чинь олон тэгшгэлээс бүрдсэн тийм системийг л үндсэндээ тэгштгэлийн систем гэд нэрлэдэг байгаа шүү дээ. За тэгэхээр тэгштгэл бүрийг орлуулахад тэгштгэл бүрийг адилтгал гэдэг чинь яг адилхан тийм тэнцүү тоон илэрхийл болгоно гэсэн үг л дээ. Жишээ нь 6 тэнцүү 2-ыг үчгэн 3 гэдэг бол энэ бол адилтгал гэсэн үг. Тэгэхээр x1 xn x2 гэхлээр xn гэсэн тодорхой ирэмблэгдсэн энэ чинь нэг хувьсгч гэж байгаа боловч үүний цаана бол нууцлагдсан тоо байгаа шүү дээ. Тэрийг одоо энэ x1 x2-ийн оронд орлуулад тавихад энэ яг үнэн хариу гарч ирэх юм бол адилтгал болгож байвал гэсэн үг л дээ. Нэг талаасаа болгож байвал эдгээр x1 x2 гэх мэтлэн xn тоонуудыг 2-1 системийн шийд гэж хэлээд байгаа. Байвал 2-1-ийн шийд гэж хэлээд байгаа. 2-1-ийн шийдээ гэж. За 2-1 гэдэг чинь ерөөхдөө бидний дээр өгсөн тэгшгэлээ гэсэн үг. Тэгштгэлийн системээ гэсэн үг. 2-1-ийн шийд гинэ. За 2-1 гэж байгаа ахад нэг эргэн саны. Ерөөхдөө 2-1 гэдэг маань энэ тэгшгэлийнхаа системийг бол 2-1 гэж бид нэр тэмдэглэчихэд байгаа. За одоо ерөөхдөө энэ жишээн дээр авч үзсэн энэ тэгшгэлийг болохоор энэний шийдийг хэрхэн олохыг бол бид нэр одоо энэ бодох аргаа үзснийхаа дараа, өөрөөр хэлбэл Крамерийн дүрмээ үзснийхаа дараа бодохоор илүү ойлгомжтой болно гэсэн үг. За дараагийн тодорхойлт руу оръё. За хялбарчлахын тулд бол компьютер дээр хийж учраас copy paste хийе. За тодорхойлт 1 гэсэн бол одоо энэ нэгээ тодорхойлт 2 гээ. За энэ мэн мэдээж өөрчлөгдөнө. За 2-1 систем гэж ерөөхдөө яриад байгаа. Энэ маань ерөөхдөө шугам тэгшлийн системийн ерөнхий загвар гэдгийг бас ойлгох хэрэгтэй. За 2-1 систем нь ядаж нэг шийдтэй. Өөрөөр хэлбэл ядаж нэг хариутай шийдтэй гэдэг чинь хариутай гэсэн үг шүү дээ. Ядаж нэг шийдтэй бол түүнийг нийцтэй гэж хэлдэг. Нийцтэй гэсэн үг. Ядаж нэг гэдэг маань нэг ч хариу байж болно, хоёр ч хариу, гурван ч хариу гэх мэтлэн ядаж хамгийн багадаа нэг хариутай байх хэрэгтэй. Тэрнээс дээш хэдэн ч хариутай байж болохыг болохоор үндсэндээ нийцтэй систем, тэгшлийн систем гэж хэлээд байгаа. Шийдгүй байх юм бол нийцгүй тэгшлийн систем гэдэг. Нийцгүй тэгшлийн систем гэж хэлээд байгаа. Тэгшлийн систем гэн за
Өөрөөр хэлбэл хоёрын нэг систем нь ядаж нэг шийдтэй бол түүнийг нийцтэй, шийдгүй бол нийцгүй тэгшлийн систем гэж нэрлэдэг. За нийцтэй систем нь нийцтэй гэдэг чинь ядаж нэг хариутай гэсэн үг шүү дээ. Энэ систем нь зөвхөн ганцхан хариутай байх юм бол түүнийг тодорхой систем гэдэг. Ганцхан хариутай систем байвал түүнийг тодорхой систем гэдэг. Систем төгсгөлгүй олон хариутай байх юм бол төгсгөлгүй олон гэдэг чинь бүх шийдийг нь бол бичихэд бол дуусхааргүй их гэсэн үг л дээ. Төгсгөлгүй олон шийдтэй байвал түүнийг тодорхойгүй систем гэж хэлдэг. Тодорхойгүй тэгшлийн систем гэж хэлнэ гэсэн үг. Тодорхойгүй систем гэнэ. За тэгэхээр тэгшлийн системийг ямар үед ерөөхдөө нийцтэй, нийцгүй, тодорхойгүй гэсэн иймэрхүү 3-4 янзаар нэрлэдэг байгаа юм бэхээр ердөөд энэ системийг бодоод хариуныхын тооноос нь хамаарч байж л түүнийг нийцтэй, нийцгүй, тодорхойгүй гэдгийг тогтоох боломжтой гэсэн үг. Тэрнээс биш шууд тэгшлийн системээ хараад жишээ нь одоо энэ өмнөх жишээн дээр аваад үзэхэд бол энэ системийг бол бид нэр нийцтэй, нийцгүй, тодорхойгүй гэдгийг нь бол урьдчилан хэлэх үндсэндээ боломж байхгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл юу юм гэхээр энэ тэгшлэлийг бодоод x1-ийн оронд хэд гэсэн тоо байх вэ? x2-ийн оронд хэд гэсэн тоо байх вэ гэдгийг олсны үндсэн дээр хариуныхын тооноос хамаарж иж үүнийг тодорхой, нийцтэй, нийцгүй, тодорхойгүй гэх мэтлэн аль нь болохыг ялгана гэсэн үг. Тэрнээс урьдчилан хэлэх боломжгүй байх нэ. За дараагийн тодорхойлт руу оръё. За тодорхойлт 3. За хялбарчлах үүднээс ахиад copy paste. За 2-1 гэсэн юм байна. За 2-1 системийн сул гишүүд бүгд тэг байвал за дэлгэцэн дээр бичээ. Системийн сул гишүүд бүгд тэгтэй тэнцүү байвал түүнийг нэгэн төрлийн систем гэнэ. Нэгэн төрлийн систем гэн. За зөвхөн нэг нь л нойлоос ялгаатай байхад түүнийг нэгэн төрлийн биш гэж хэлнэ. Бүх сул гишүүд нь 0-тэй тэнцүү үед нэгэн төрлийн гэж хэлнэ. Ядаж нэг сул гишүүн нь тгээс ялгаатай гэдэг чинь тэг биш гэсэн үг шүү дээ. Тгээс ялгаатай байвал нэгэн төрлийн биш систем гинэ. Нэгэн төрлийн биш систем гинэ. За энэ нэгэн төрлийн систем, нэгэн төрлийн биш систем гэж юу ирээд байсныг одоо өмнөх жишээн дээрээ тайлбарлая. Энэ нь илүү ойлгомжтой болох болно. За энэ жишээгээ ойлгомжтой болох үднээс аваад үзье.
За одоо тэгэхээр сул гишүүд юу гэж юу хэлээд байгаа гэхээр тэнцвэрийн тэмдгийн энэ баруун талд байгаа тоонуудыг эхлээд байгаа. Энгийнээр харахад бол энэ бол нэгэн төрлийн биш систем. Яагаад вэ гэхээр сул гишүүн гэж энэ бол тэнцвэрийн тэмдгийн баруун талд байгаа энэ хоёр эн чинь манайх бол хоёр тэгшгэлтэй шугам тэгшдэлийн систем байгаа. Тэгээ энэ үндсэндээ тэнцвэрийн тэмдгийн арт талд байгаа тоонууд нь 0-ээс ялгаатай учраас өөрөөр хэлбэл 0 биш учраас нэгэн төрлийн биш шугам тэгшдэлийн систем байх нэ гэсэн. За нэгэн төрлийн систем гэж юу хэлээд байгаа гэхээр энэ тэнцвэрийн тэмдгийн арт талд энэ урдлын тэгшдэл нь 0-тэй тэнцвэрт бүх тэгшдэглүүд нь нэгэн зэрэг 0-тэй тэнцвэр байгаа үед нэгэн төрлийн шугам тэгшдэлийн систем гэж хэлээд байгаа. За эдгээр энэ сул гишүүдийн аль нэг нь л 0-ээс ялгаатай байх юм бол аль нэг нь л юм уу эсвэл бүгдээрээс 0-ээс ялгаатай байж болно гэдэгс анхаарах хэрэгтэй. За тухайн тохиолдолд ийм байлаа гэхэд бол энэ бол шугам тэгшдэлийн нэгэн төрлийн биш шугам тэгшдэлийн систем гэсэн. Учир нь юу юм гэхээр нэг нь 0 байна, нэг нь 2 гэсэн учраас шугам тэгшдэл нэгэн төрлийн биш шугам тэгшдэлийн систем болох нэ гэсэн. За үүнээс харахад бол бас нэг юм дүгнэлт байгаа юм. За нэгэн төрлийн систем гэдэг чинь бүгдээрээ нэгэн зэрэг 0-той тэнцвэр гэсэн үг. Систем ямагт 0 гэсэн, ямагт тэг гэсэн хариутай байдаг. За жишээ нь x1, x2 нь хоёулаа 0 гэдэг илэрхий шийдвэр байна гэсэн үг. Жишээ нь за энэ 2x1 гэж байгаа боловч энэ x1-ийн арттал бол үндсэндээ ямар нэгэн тоо байгаа гэсэн үг. Голд нь тэмдэг байхгүй нэг гэдэг чинь энэ бол үржихүүл байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл 2 гэдэг тоог энэ x1 гэж нууцлагдсан энэ хувьсгчийн оронд байгаа тоогоор үржүүлээд хасах нь 5-ыг үржих нь энэ x2 гэдэг энэ тоогоор үржүүлээд хооронд хасах 0 гарна гэсэн. Жишээ нь за энийг жишээн дээр аваад үзэхэд бол энэ гэсэн үг л дээ. Нэгэн төрлийн систем байх юм бол жишээ нь x1 болон x2 0-тэй тэнцвэр байх юм бол энэ бол шууд автоматар энэ бол бодлогын хариу болно гэсэн үг. За яагаад вэ гэдэг нь одоо бүгдээр хамтдаа шалгаад үзье. За жишээ нь энэ бол x1 нь 0-тэй тэнцвэр гэж байна. Тэгвэл 2-ыг 0-ээр үржих чинь мэдээж 0 x2 оронд бас 0 байлаа гэхэд 5 хасах 5-ыг үржих нь 0 гэдэг чинь 0 дээр 0-ыг нэмлээ буюу 0-аас 0-ыг хаслаа гэхэд 0 гэсэн үг. Тийм учраас яг нэгэн төрлийн шугам тэгшдэлийн систем байх юм бол бүх хувьсгч нь нэгэн зэрэг 0-тэй тэнцвэр байхад бол энэ бол бодлогын хариу болно гэсэн үг. За юм байна. За одоо бүгдээрээ хичээлийн сэдвийн ихэнд гарсан энэ Крамерийн дүрм гэсэн юу үзье. За мэдээж яагаад энэ Крамерийн дүрм гэж нэрлсэн нь бол ойлгомжтой. За энийг бол Крамер гэдэг энэ математикийн шинжлэх ухаанд оруулж ирсэн учраас зохиос үүнийх нь нэрийг алдаршуулах гэж энэ Крамерийн дүрм гэж нэрлэгдсэн байгаа гэж байна. За Крамерийн дүрм гэдгийг аваад үзье. За хэрв 2-1 систем нь 2-1 гэдэг нь ерөөхдөө шугам тэгшдэлийн системийн ерөнхий хэлбэр яваад байгаа гэдгээс анхаарах хэрэгтэй. За 2-1-ийн хувьд А гэдэг чинь юу гэсэн хэрэг А матрицыг яриад байна л да. Үндсэн матриц, өргөтгсөн матриц гэдэг дээр энэ А матрицыг яриад байгаа гэдгээс анхаараарай. За А нь N-ийг харьцах нь N хэмжээстэй.
N-ийг харьцах N гэдэг чинь N мөр N багантай квадрат матрц гэсэн үг шүү. За энд бол энэ А гэдэг нь үндсэн матрц нь яригдж байгаа гэдгээс анхаарах хэрэгтэй. За N-ийг харьцах N хэмжээтэй гэдэг чинь N мөр N багантай гэсэн үг. N мөр N багантай гэдэг чинь их талаасаа квадрат матрц гэсэн үг. N хэмжээтэй бөгөөд хэмжээ гэдгээр үндсэндээ бид нэр өмнөх хичээл дээр үзсэн мөр багны тог хэмжээ гэж хэлээд байгаа. Хэмжээтэй бөгөөд за энд бичлэг хялбарлах үүднээс нэг гурвалжин тэмдэглэлийг ашиглаж байгаа. За энэ бол үндсэндээ шин содон зүйл бол биш ээ. Ойлгоход хэцүү гэсэн ойлголт бол биш байна. За гурвалжин тэмдэглэлийг ашиглая. За энэ гурвалжин тэмдэглэлээр юг тэмдэглэж вөхөр dit A буюу энэ юу гэхээр dit гэдэг чинь детерминант буюу тодорхойлогч гэсэн үгийг товчоор dit гэж бичдэг гэж өмнөх хичээлээр үзсэн. Dit A гэхээр A матрицын тодорхойлогч гэсэн үг. За dit A нь 0-оос ялгаатай байлаа гэж. Өөрөөр хэлбэл тодорхойлогч нь одоо жишээ энэ матрицын хувьд бол үндсэн матриц нь гэхээр 2 хасах 5 1 6 гэсэн. Энд тоо байхгүй болохоор би өмнөх жишээн дээр хэлсэн нэгийн тоо байгаа гэдгийг ойлгож явах ёстой гэсэн үг. За тэгэхээр энэ data гэхээр юу гэхээр A матрис гэдэг маань 2 хасах 5 1 6 гэсэн дөрвөн элементтэй 2 мөр 2 багантай эдгээр дөрвөн тооноос бүрдсэн юм квадрат матрис гэсэн үг. Тэгвэл A матрицын тодорхойлогч гэдэг чинь юу гэхээр одоо энэ 2 хасах 5 1 6 гэсэн дөрвөн элементээс тогтсон матрицын тодорхойлогч гэдгээр энэ data буюу A матрицын тодорхойлогч гэдгийг ойлгоод байгаа. Энийг бодоо гаргахад 0-оос ялгаатай тоо гарч байгаа үед хоёрын нэгийг шийднэ. Хоёрын нэг гэж ерөнхий систем яваад байна. Хоёрын нэгийг шийднэ. За ийм хэлбэртэй байдаг нэ. За x1 тэнцүү хоёртнууд энэ тэмдэглэлийн үчирт энэ томьёонуудыг бол доор бүр нь бичээд яваарай. За гэх мэтлэн за энэ ерөөхдөө x1 x2 гэх мэтлэн xn хүртэл явж байгаа. Мэдээж яагаад гэвэл энэ тэгштгэл маань ерөөхдөө n шийттэй буюу n хувьсгчтай байлаа гэж чинь n-ийн оронд 100 гэх юм бол 100 хувьсгчтай тэгштгэл байж шугам тэгштгэлийн систем байж болно. Тэрийг товч байдлаар n үсгээр тэмдэглээд байгаа гэдгээс анхаараарай. За тэгвэл Крамерийн дүрм гэж юу ерөөхдөө Крамерийн дүрм гэж хэлээд байгаа юм бэ гэхээр хоёрын нэг системийн хувьд A гэдэг чинь юу гэхээр энэ шугам тэгштгэлийн системээс зохиосон үндсэн матриц нь n-ийг харьцах n хэмжээтэй буюу квадрат матриц байх юм бол за энэ гурвалжингаар бол A матрицын тодорхойлогчийг тэмдэглэж байгаа гэдгийг анхаараарай. Тэрнээс энэ гурвалжин дүрс, геометрийн дүрс гэдгээр бас ойлгож болохгүй байх нэ. За тэгэхээр энэ dit гэдэг чинь детерминант гэсэн үг. A матрицын тодорхойлогч гэдгийг бодоо гаргахад тэрнийг тоо гаргах ёстой. Тэр нь 0-оос ялгаатай байх юм бол хоёрын нэгийг шийднэ. x1 гэсэн хувьсгч нь бол
А1 матрицыг хуваах нь дельта. Энэ 3-ыг бол дельта гэж уншдаг. X2 гэдэг маань болоод А2 матрицын тодорхойлогчийг хуваах нь дельта. Гэхмэчлэн XN гэдэг бол AN матрицын тодорхойлогчийг хуваах нь дельта гэсэн юм байна. За одоо энд нэг А1, А2 гэхмэчлэн энэ AN гэсэн матрицууд ороод ирж байгаа жоох ойлгомжгүй болоод ирж байгаа. Яагаад вэ гэхээр энд зөвхөн А матрицгийн гутлаа энд бол А1, А2 гэхмэчлэн AN гэдээ ороод ирэхээр жоохон ойлгомжгүй байж болох юм аа. За тэгвэл үүнийг одоо жишээн дээр тайлбарлая. За тэгэхээр бидний өмнөх авч үздэг жишээ бол энэ систем байгаа. Ойлгомжтой болох үднээс нэг жишээн дээр тайлбарлаж байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэрнээс биш үзэндээ өөр жишээнүүд авах тусам одоо жоохон ойлгох тал дээр жоохон асуудалтай юм уу да. Нэг жишээн дээр нэг бүх тодорхойлтууд аваад үзвэл бол илүү ойлгомжтой байна гэсэн үг. За инхээр одоо бид нэр энэ системийг гэсэн юм бодлого энэ жишгийг аваад үзье. Энэ системийг бод. Системийг бод. За тэгэхээр бодлолтой бүгдээрээ хий. За тэгэхээр эхлээд бид нэр А матриц гэдгийг эхлээд аваад үзье. За А гэж матрицаар юуг тэмдэглээд байсан гэхээр нөө коэффициентуудаас зохиосон үндсэн матрицыг хэлээд байсан. Жишээ нь үндсэн матриц гэхээр одоо энэ үсгийн X хувьсгчдын өмнөх коэффициентууд буюу тоонуудыг зохиосон матрицыг болохоор үндсэн матриц гэж хэлээд байгаа. Жишээ нь одоо энэ матрицын үндсэн матриц нь бол энэ явах нэ гэсэн. За тэгэхээр энэ дээр байгаа нэг A1 гэдээ явж байгаа юм. Тэгэхээр энэ бол үндсэндээ А матриц үндсэн матрицгаа хэлчихэж байгаа. За тэгвэл бас А матриц гэдгээр энэ А матрицын тодорхойлогч гэдгээр дельтаг тэмдэглэж байгаа шүү. Оюутнуудаа хараахан зөрүүтэй тайлбарлах гэж байна. За тэгэхээр одоо энэ А1 гэж юу яриад байгаа вэ гэдгийг авч үзье. A1 матрицыг аваад үзье. За A1 матриц гэдэг нь юу юм бэ гэхээр энийг бол нэгдүгээр багна гэж ойлгоод байгаа. Нэгдүгээр багны оронд энэ сул гишүүний багныг орлуу тавихад бол энэ A1 матрич үүсэж байгаа гэсэн үг шүү. Жишээ нь одоо энд бол манайх бол 2 мөр 2 багантай матрич байгаа. Тэгвэл A1 гэдгийн оронд юу ойлгох вэ гэхээр эхлээд үндсэн матрицаа бол эхлээд ойлгочих нь байна. Энэний үгс үнэхээр нэг талаасаа дельта буюу дельта ч юм байх нь шүү дээ. Энд хуваагаад байгаа дельта гэдэг маань А матрицын тодорхойлогч гэсэн үг шүү. Энд энэ жишээн дээр авч үзсэн. Тэгэхээр энэ гурвалжин гэж байгаа нь А матрицынхаа бид нэр матрицыг эхлэв бичлээ. Яг тодорхойлогч болохтой нөө босоо хаалт хийдэг гэдгийг бас анхаарах хэрэгтэй. За ингээд А матриц маань энэ гэсэн үг. A1 матриц нь гэхээр эхний багны оронд энэ сул гишүүн гэж нэрлэгдэж байгаа энэ багныг оруулж ирж тавихад үүсэж байгаа матрицыг A1 матриц гэж хэлдэг. За жишээ нь энэ бол A1 маань манай бодлогод бол юу байх вэ гэхээр энэ гэсэн үг. Нөгөө талаасаа одоо тэгвэл A2 гэсэн чи юу гэсэн үг юм бэ гэхээр A2 матриц гэдэг чинь 2 дугаар баган буюу одоо энэ хасах 5 6-гийн оронд 11 хасах 3-ыг орлуулад тавихад A2 матриц маань үүснэ л гэсэн үг. Энэ юу гэхээр эхний баг нь бол хэвэндээ байна. Зөвхөн энэ 2 дугаар баган дээр 11 хасах 3 гэдэг сул гишүүнээс тогтсон багныг орлуулахад бол A2 үүснэ гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол манад бол A2 хүртэл үргэлжилнэ. Яагаад вэ гэхээр манад бол
тэгштгэл маань 2 хувьсагчтай. X1 X2 гэсэн 2 хувьсагчтай учраас A2 хүртэл үргэлжилж байгаа. Ерөнхийдөө X5 буюу 5 хувьсагчтай явах юм бол энэ маань A5 хүртэл үргэлжилнэ гэдгийг анхаарах хэрэгтэй шүү. Жишээ авч үзэхэд. За одоо бид нар энэ юугаа бодъё. Эхлээд дельта олох ёстой. Дельта гэдэг чинь одоо бид нар харуул энэ гэсэн үг шүү дээ. Дельта гэдэг чинь 3-1 уншаад байгаа шүү. Дельта маань буюу тэнцүү. За бид нэр тодорхойлогч яг олохдоо матрицыг бол энэ дугуй хаалтанд бичдэг гэж үзсэн. Тодорхойлогч олохдоо босоо хаалт ашигладаг гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Жишээ нь юу гэсэн хэрэг энэ байх нь байна. За бид нэр 2 дугаар эренбийн энэ бол юу гэхээр 2 мөр 2 багантай учраас 2 дугаар эренбийн квадрат матриц гэсэн үг. 2 дугаар эренбийн квадрат матрицын тодорхойлогчийг олоход бол хялбар байдаг. Яаж олдог вэ гэхээр энэ диагоналд байгаа тоонуудыг үржүүлээд за 2 дугаар эренбийн хувьд бол энэ диагоналд байгаа энэ хоёр элементийн үр журээс энэ хоёр элементийн үр журийг хасдаг байгаа. За тэгэхээр яадын гэхээр энэний хувьд бол юу болох вэ гэхээр 2-ыг 6-аар үржинэ гэхээр чи 12 гэсэн үг. 12-оос хасах нь. За тэмдгийн алдаа сурагчид бол оюутнууд их гарах гэдэг. Тэрний юу гэхээр эхний ээлжинд эндээс энэ алдааг хийхгүй тулд яах ёстой гэхээр ерөнхийдөө хасах тэмдгээ бол тавьчих хэрэгтэй. Томьёон дээр бол үндсэндээ хасах байх ёстой. Тэгэхээр хаалтан дотроо үржиж бичвэл илүү ойлгомжтой алдах магадлал маань багасна гэсэн үг л дээ. 2-ыг эн чинь нэгийг үржих нь хасах 5 гэсэн үг. Тэгэхээр нэмэх хасах учраас хасах 5 гэсэн үг. Нэгийг хасах 5 үржих хасах 5-аар нь тэгээд хаалтны өмнө энэ хасах тэмдэг байгаа учраас хасахыг нэмэх гээд үндсэндээ энэ маань тэнцүү 17 гэсэн юм хариу гарна гэсэн үг. За энэ 12 яаж гарсан гэхээр энэ диагоналд байгаа энэ 2 6 2-ыг үржүүлсэн. Нөгөө талаасаа хаалтан доторх маань нэг энэ хасах 5 2-ыг үржүүллээ. Ингээд нэмэх 5 болно. 12 дээр 5-ыг нэмэхээр 17. За одоо бид нар энэ det A1 гэдгийг олох ёстой. Бид нар бол үндсэндээ манай тэгштгэл маань x1 x2 гэсэн 2 хувьсагчтай учраас бид нар x1 бол энэ хүртэл үргэлжлэнэ л гэсэн үг. 2 хувьсагчтай учраас одоо бид нар яг энэ зарчмынхаа хувьд бол за энэ бичлэгийг хялбарчлах үднэс энэ бичигдсэн өмнөх зүйлийг ашиглажээ. За энэний хооронд бол A1 байх ёстой. A1 гэдэг маань энэ маань 11 хасах 3 болох ёстой. Яагаад вэ гэхээр нэгдүгээр энэ үндсэн матрицын нэгдүгээр багны оронд энэ сул гишүүнээс тогтсон багнаа орлуулж байгаа учраас ийм болно гэсэн үг. Тэгэхээр энэ чинь 11-ийг 6-аар үржих энэ маань 12 биш 66 болох ёстой. 11-ийг 6-аар үржих учраас 66. Хасахын нэмэх байдаг учраас энэ хоёрын үржүүр бол 15 гэсэн үг. 66-аас хасах нь 15 болно гэсэн үг. Тэгэхээр энэ чинь 66-аас 15-ыг хасахаар 51 гэсэн юм болох ёстой. 51 гэсэн 5 болох ёстой. За үүний дараа бол бид нэр энэ A2 матриц тодорхойлогдож байгаа учраас det A2-ыг олох ёстой. За энэ маань юу гэсэн хэрэг det A2 маань энэ үндсэн матрицынхаа 2 дугаар багны оронд энэ сул гишүүнээс тогтсон багнаа орлуулах ёстой. Тэгэхээр 1-р баг нь бол ямар ч өөрчлөлтгүй хэвэндээ байна гэсэн үг. 2 дугаар баганд бол өөрчлөлт орно. Энэ маань юу гэхээр 11 болон хасах 3 болно гэсэн үг. 3. За ингээд бид нэр орлуулахаар энэ нэмэх хасахын хасах. Тэгэхээр энд маань хасах 6 болно. Хасах 6 хасах нь
1-ийг үрч 11 гэдэг чинь 11 гэсэн үг. Тэгээ хасж байгаа учраас энэ хасах 17 гэсэн юм хариу гарах нэ гэсэн үг. За инхээр энэ дэт А2 байна. За инхээр манайд бол үндсэндээ x1 x2 гэсэн хоёрхан хувьсэгчтэй учраас дэт A2 хүртэл үргэлжлэнэ. Цаашаа үргэлжлэх ямар ч боломж байхгүй. За одоо ингээд бид нэр энэ томьёонд орлуулъя л да. Карамерийн дүрэн буюу энэ томьёонд орлуулад энэ тэгшлэлийнхаа эцсийн хариуг. За тэгэхээр тэнцүү. За тэгэхээр энэ дэт А1 гэдэг чинь одоо бид нэр олцсон байгаа учраас шууд энд ингээд энэ олсон хариугаа шууд энэ үсгийн оронд оруулах хэрэгтэй. Дэт А1 маань А1 матрицын тодорхойлогч нь бол 51 гэсэн үг. За энэ дельта гэдэг чинь юу гэсэн үгээр бид нэр энэ үндсэн матрицын тодорхойлогч буюу 17 гэсэн үг. 17 тэнцүү 51-ийн 17 хуваахаар 3 гэсэн хариу гарах нь байна. За одоо x2 болъё. За энэ маань нэгтээсээ дэт A2 буюу A2 матрицын тодорхойлогч гэсэн үг. A2 матрицын тодорхойлогч бол хасах 17 гарсан байна. За энэ дээр баахан дельта гэд бичиж бас болохгүй шүү хоёрнуудаа. Энийг санамсргүй байдлаар арилгаагүй байна. Хэрвээ ингээд баахан дельта хичээл бүгд адилхан дельта болохоор үл ойлгох байдал бас үүсч болно гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол энэ Карамерийн дүрм дээр бол дэт А1, дэт А2 гэх хвчлийн энд байна. Доотлох хувааж байгаа нь болохоор дельта буюу А матрицын тодорхойлогч. Тэгэхээр бас саяны энэ гаргасан энд юг бас арилгах хэрэгтэй. Ингэж ойлгох хэрэгтэй шүү. Үндсэн матрицынхаа дельтагаар тэмдэгдээд бусд нь бол зөвхөн дэт А1, дэт А2 гэх хэмжлэн дэт А1 хүртэл үргэлжлэнэ гэсэн үг. За тэгэхээр энэ A2 матрицын тодорхойлогч маань бол хас 17 байна. Хас 17 байна. 17 хуваах нь 17. За энэ дельта маань үндсэн матрицын тодорхойлогч учраас тэгэхээр хас 17 хуваахаар хасах 1 гэсэн хариу гарч байгаамаа гэсэн. Өөрөөр хэлбэл манай бодлогын энэ системийн шийд болвол юу гэсэн юм бэхээр x1 маань 3 гэсэн үг. Тэгэхээр 3 ба хасах 1 гэсэн юм хариутай байх нэ гэсэн. За бид нар бол бодлого гэд ингээд бол шууд орхиж болохгүй. Яагаад вэ гэхээр самсргүй тооцоол явж юм уу асуудал гарсан байж болох талтай. Энийг зөв бодсон хэсгийг яаж шалах вэ гэхээр одоо бид нэр энэ системийн хооронд хувьсгчийн хоорондын харгалзах тоог орлуулад шалгаж үзэх хэрэгтэй. Хэрэг үнэхээр үнэн гарах юм бол бид нэр бодгоо зөв бодож гэсэн үг. За тэгэхээр энэ бол юу гэж юм гэхээр x1 энэ маань x1 гэсэн үг. Энэ маань x2-ийн орондын хасах 1 гэсэн тоо байна. x1-ийн оронд 3 гэсэн тоо байна. Тэгэхээр энэ бид нэр одоо энэ системийг ботсон байгаа. Энэний оронд энэ x1-ийн оронд бол тэгэхээр энэ тоонуудыг бас хамаагүй бас байрын сольж болохгүй гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Хэрв тэгж бичснээс болж энэ бодлогын хариу худлаа гарна. Хариугаа шалгах биш ондоо бодлого болж хувирах учраас энэ системийн хариу гүчтэй x1, x2 гэх x3 гэсэн дистаралаар байрлуулах хэрэгтэй гэдээ бас анхаарах хэрэгтэй шүү. За энэ дээр энэ x1-ийн оронд 3 байна. Тэгэхээр энэ 2-ыг үржих 3 гэсэн үг. За үржих тэмдэг ашиглаж бичээ. Шууд залгаа бичээд 23 гэсэн тавуулж бас асуудал үүсэх боломжтой. За энэ 5-ыг үржих нь хасах 1 гэсэн үг. За эхний ээлжинд энэ эхний тэгшлэлийг шалгаад үзье. 2-ыг үржих 3 6 хасахын нэмэх 6 дээр 5-ыг үржих 1 гэдэг чинь 5 6 дээр 5 нэмлээ 11 зөв гарч байна. Одоо 2 дахь тэгшлэлдээ орлуулад үзье. 3 энэ үржих нь за x2-ийн чинь оронд бол манад энэ бодоо одоо явахад хариу нь хасах 1 гэж гарсан байгаа учраас хасах 1-ийг орлуулъя. Инхээр 6-г үржих нь хасах 1 гэдэг чинь хасах 6 3 дээр нэмэх хасах 6 гэдэг чинь хасах 3. Өөрөөр хэлбэл энэ хоёр систем нь хоёулаа үнэн гарч байгаа учраас бид нэр энэ бодлогоо
зөв бодсон байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл шугам тэгшлийн системийг бодох Крамерын дүрм гэдэг аргаар энэ тэгшэлийг зөв бодсон байна. За ингээд би энэ хичээлийн бодох ёстой даалгавруудыг бодоод энэ лекцийн дараа оруулчихна. Тэгэхээр үндсэндээ та нар сайтаас ороод даалгавраа болоод харчих боломжтой гэсэн үг. За ингээд өнөөдрийн хичээлийг ойлгосон байхаа гэж найдаж байна. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Ойлгоогүй зүйл байвал одоо холбогдох миний мессенжер мэйл хаягаар асуудал олох зүйлээ асууж болно гэсэн үг. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Анхаарлаа хандуус явдал баярлалаа.